За, сайн мэцхан уу. 10 сарын 27-ны өдөр болсон байна. Тэгээ өнөөдөр би Лас Вегас руу явах төлөвлөгөөтэй байгаа. Орой нислэгтэй. Тэгээд очоод яах их хаашаа явах гэдэг тийм нэг сүртэй төлөвлөгөө бол сайн гаргаагүй байгаа. Ямар ч тач өчигдөр гинт шийдээд тиктийг авцсан. Гайгүй үнэтэй харна өнөөрөө нислэгтэй оройдоо буугаад тэгээ хоноод 2-3 хоногийн тийм аялал гарах төлөвлөгөөтэй байгаа. Гадаа юм бороо орцсон гоё чигтэй өдөр байна. Тэгээд орой нислэгтэй болохоор цайгаа уучаад халт гүйдэг юм уу? Санаатаа гарч байна. Энд чи бол жоохон сэрүүх орцсон одоо ч баг 11 сар баг худлаа ярьдаг хүнд бол өвөл болж байгаа юм чаа. Тэгээд тэнцээ бол 27-8 градустай байгаа юм л. Ер нь бол ингээ сэрүү улирлаас гоо дулаан газар руу явах болж байгаа юм уу? Тэгээд юмнууд нь үнэтэй хэмтэн гайгүй л гэдэг юм сайн. Ирт судалж агаад машин түрээс мөрөөс бол очоод хийх ёстой яагаад гэвэл тэнцээ бол такси-максигаар нааж цаашаа юм үзэж байгаа юм гэж Америкт бол угаасаа байхгүй. За уртаач гадаа юм саах өдөр байна гэдэг. Дийш нэг ойрхон гоё юм парк гэдэг. Тэрнгээр гүүхээр бараг дасгал хийхээсээ илүү сэтгэл санаа бараг гоё болоод хүрээд тийш очиж нэг гүүж байгаа. Одоо 12:54 гэхээр орой 8 жоох өнгөрөөд нислэгтэй байсан. Тэгээд одоо ингээд навч шарлаад ямар урд шарлж байна ч 7 хоногийн өмнө л ном ногоон байсан. Цаг агарч гисэн маш дулаахан. Газ солигдчихлоо. Гэтэ энэ Жоржиодоос бүр тийм хасах масах руугаа ортлоос сүртэй хүүтэрдгүү гэж би дуулсан. Тэгээд гайгүй л байдаг баг. Ямар ч тач одоо бол жоохон өглөө бүр бас нэлээ сэрүүхтэр байлаа. Өдөртөө бол дайгууныг халж өгөөд. За тэгээд казиногийн хот шоуцингийн хот болох Лас Вегас руу тэгээд явах аялал маань эхэлж байна. Ингээд бараг тойрол нэг 4-5 км орчим болох болов. Нилээн бүр ингээд том юм талбай байт. Тэгээ энэ ч нэг юм ахмадуудын бассейн байт юм бэл. Тэгээ өнөөдөр яг ингээд бороо жоохон шивгэж ингээд нэг тойрчод ирэй гэж бодож байна. Камера үлдэг авна шүү гэхгүй л. Яа, just амар гүйл. За энэ Walmart дээр ирсэн явчихнаа. Энд чэнэс нэг онгоцон гоо сайхны бүтээгдэхүүн байна уу? Шингэн зүйл 100 мг-аас дээш оруулдаг болохоор зарим нэг тосмос юмнуудаа ингээд савлж авч өгдөг жижиг юм. Самнууд гэдэг тэр байна уу? Хараад нэг нүүр угаагч авах хэрэгтэй. Тэгэхгүй бол хамаг юм хураалгач. За миний хэлээдсэн юм нэг иймэрхүү байт юм аа. Тэгээд юу гэдгсэн нэгэнд ингээд нүүр цэвэрлэгч байна уу, тэгэл нүүр угаагч тиймэрхүү юмнууд ингээд тусна хийчих болдог. За энэ дараагийн тавтахад одоо хайлуун болж байгаа. Биш энэ тавтахад юм чинь өнөөдөр чинь нэг тэгэхээр гэсэн чинь хайлуун өмнө юмнууд арчиж юм ямар явгүй. Нараг ясмас $28 гинэ. Битүү юмнууд ингээд гарчиж. Ийм сонголтууд байгаа маа. Милк шейк гэдэг юм уу? Би нэг кофеос аваад уучмаар. Ооч хэрэгтэй гэдэг маа юм хэрэг. За, одоо цаашаа 55 минут үлдсэн байна. Тэгээ замдаа ямар ч явуулчлаа да. Энэ хаашаа зарцсан байгаа вэ гэхээр Атлантикийн онгоцны буудлын тийм public parking гэдэг одоо нөгөө машины зогсоол. Тэр нь одоо public гэдэг нь хамгийн хямдхан л төрөлтөй орж байгаа. Гэхдээ яг камертай дайжгүй байх гэж найд чинь дээгүүр юм хаалттай нь болохоор нэг $20, хаалтгүй нь $15 гэдэг гисэн. Тинчээ машина байрлуулж тавиал тэгэл нисээ ундаа буцаж ирээд бас унаал авчна амар. Бас таксид юм уу яад юм уу гэснээр бас өөрийнхөө машинаар уулаараа тухтаа амар явнах. Гэж одоо таксид бол зогсоолоос ер нь бол баг 2 дахин илүү тэл болно л доо.
Тэгээд ямар ч цаг агаар очиод гайгүй байгаасаа л гэж бодож байна. Тэгээд iPhone-ы тэм цаг агаарынх нь аппликейшн дээр харсан чинь артаа сайханлах шиг үлээ тэнд. Энд бол өнөө маргааштай бол ингээд битүү бороотой юм хүүхэр байгаа юм лээ. За тэгээд юм авчвал хажуугаар нь орж ирсэн кофе аваад энэ чи кофе зардгүй мэн. Тэгээд цаашаа явъя даа гэж бодож байна. Цол руу н ороод ирлээ юм. Тикет авт юм байна. Тэгээ харсан чи хоногийн $30 гинэ. Давхраараа биш. Салж байгаа болгоно нэг левел юм. Би ингээд 4-р левел дээр гараад ирлээ. За машина тавьчлаа. Төөрмөр юм байна одоо. Энд чөнөөс яаж терминалтайгаа холбогддөг юм бол нүсэр томол байгууламж байна. Ямар ч онгоцны бодол хажуухан харагдаад байна. Тэгээд airline буюу нөгөө нэг онгоцны одоо компани болгон өөр гарцсан дээр байрладаг болохоор тэрийг нь олж очих хэвээр. Тэгээ цагч яг жоохон байна л да. Гэхдээ эртхэндээ очиод юмнуудаа жигдэлчүүл санаа амар байна. Ямар ч цаанаас ингээд цаашаа дамжаад явдаг юм шиг байна миний бодлоор. Сайн юмнуудын суулчрах бол асар том болохоор бас төөрмөр юм. Буруу зүгийнхэн паркинг гэдэр дээр тавьчвал бүр холдоо авчих юм байна. Энэ зүг рүү нь болохоор миний суух хэвээр тэр Frontier Airlines ингээд байна шүү. 4-5 тийм том нэг тийм зогсоол гэдэг юм. Хамгийн ойрхны зүг сонгоол ячиж. Domestic Terminal North гэнэ. Цэцнэм нөгөө нэг нисэх гейтэн солигдсон гэдэг. Дахиад бас солиол явж байна. Одоо энэ T дээр нэг юм A B C D E гэдэг энэ өртөө явах юм байна. Нэг 4-5 буудлын юм уу? Дотроо бүр том болохоор ингээд баг хот дотор явж байгаа юм шиг л юм болж байна. Юмнууд нь гэхдээ дайггүй ойлгомжтой маа. Энэ самбар юм зааж өгсөн юмнууд нэг эмх цэгцтэй болохоор гайгүй ойлгоо явуулна. Орох хараа болоогүй юм чинь Villa Pizza гэнэ юм газар ирээд нэг 2 төсөв cheese slice гэнэ тэрнээс авч идэх юм санаа таочрлаа цоцч нөө нөхөн амтаар бол бүр амар очирч амжих байгаа. Нэг иймэрхүү юм ярьж дажгүй харагдаж байна. Хаалга нь бүр 3 удаа өөрчлөгдлөө бүр. Нааш цааш явж өглөө ямар амар бүтэхгүй юм бэ. That's for Fairfield. За шөнийн 11 орчим болж байна Лас Вегас. Тэгэхээр одоо Атлантад миний амьдардаг газар бол шөнийн 2 болж байгаа гэсэн үг байхгүй. Нэлээд ядралттай буучнаа. Буудлын чанаас нэг 4-5 км-ийн цаана байгаа юм шиг байна. Тэгээд такси бариад явах нэг скутер болдвол унаад. Тэг ямар ч хамгийн түрүүнд очиод буудалдаа чек нэ гэж бодож байна. За энэ чинь Лас Вегастай гэдэг шиг араа. Буугүй юу? Шоо тийм мөрөтө тоглоом, автомат тоглоомын хэсэг шүү гараад ирж байна. Нара. Тэр автомат тоглоом дээр $255,000 хураагдсан байж байна. За энэ хааш явах юм бэ? За доош буух юм шиг. Nice. За ингээд welcome to Las Vegas гэнэ. Ингээд хүмүүс өөрсдөө машиныг энэ чанаас дугаартаа хараад ингээд хүлээгээд зогсчтой байна. Би л дуудчихлаа. Сая нэг Монголоор нэг 7 км, 6 км юм уу? Газар $25 дуудлаа энэ лифт гэдэг аппликейшнаар. Тэгвэл Uber-ээр бол бүр 36 мурга гарч ирээд байна. За энэ миний машин ирчих шиг боллоо. Hello. Are you Megan? Yes, I am. Yeah. The Luxor? Yeah. All right. Буудалтай ирсэн. Пирамидын буудал буухаар одоо букинг хийсэн байгаа. Доторх нь галзуу байна да. Энэ хийсэн ямар гоё юм бэ? Энэ баг нь болгоно нараа. Бараг Египтэд ирсэн юм шиг л шүү дээ. За энэ манай буудал доторх юм байна. Энэ бүр амар шүү дээ. Казино. Аргагүй Лас Вегас. Энд чинь сая $520,000 байна да. Тааруулчвал. Хүнээс нь асуусан одоо л эхэлж байгаа гэж энэ одоо энэ Лас Вегасын юм амьдрал нь. Тэгээ цүнх мөнхөө юм уу тавьчаад нэг амжуул гараад болохгүй энэ дотрооч баг ингээд тоглож моглоод нэг үзэхэр юм шүү. Гоё л харагдчих. Энд ч хүн $300 хожицсон ч дээ. За энэ ч бүртгэлээ хэлгээд орох юм шиг байна. Барилгыг хараач дээ юу юм бэ? Ингээ гурвалжин эцтэй лефт нь одоо яаж явах юм бол би гайхах юм.
багтаа очтой Сан Андерсаар юу Лас Вегас оронгуутлаа нэг юм хар пирамид руу ингээ машин цаанаар авирж тоглоод иддэг гэсэн. Тэр пирамид дотор одоо ингээд буудалд нь буух гээд ороод ирсэн юм чинь тэр бүр nice байна. Энэ минь одоо яасан гоё юм бэ? Бараг Египтэд ирсэн юм шиг л шүү дээ. За энэ Титаникийн дөөрэлгсэн хөлбөр нь байна. Тэгтээ бүр арай л өөрөө болчихжээ бүр. Одоо Лас Вегас төрчөөд өөрөө гарахгүй байна гэдэг ч юм бол тэнэг болгот. 3008 байсан. За ийш юм байна. Лефт нь одоо энэ нь чаг ингээ авчт юм энэ бүр дээшээ давхрууд руугаа яаж өгд юм бол тоо. 3004. Бас тийм амар шин бодол биш юм шиг санагдаж байна. Ямар юу юм бэ тэр хараа. За энэ ах шиг энэ миний өрөө. Зэт. Дажгүй өрөөгийн сонгосон. За нэг сүртэй байхгүй мэн. Энэ одоо юу юм бэ? Тэггүй. Тэгээ хөшгөөр нэг сүртэй харагдаж байгаа малгай мандала ирээ гээд нэг буудлага юм байна. Одоо нэг иймэрхүү байна да. За хуцаараа таалаад. Наал мал орж байгаа гарыг да. Лас Вегасын буудлууд ерөнхий казино одоо доторх үйл ажиллагаа одоо бүх юм нь ер нь дотроо бүрдсэн цогцлбор байдаг юм байна лээ. Энэ одоо Мексикийн миний харуулсан пирамидын дүүрэж хийсэн нь байна. Энэ Titanic artifact гэсэн. Энэ Titanic-ийн бас нэг тийм юм байлдаг юм шиг байна да. Энэ мэн амар шүү дээ. Тэр ард нь хот мот ах юм. Food court мор төрөл байдаг юм байна. Эднээс донгорхоо юм шиг мэдэг өвл. Харин нэг өөр газар юм ээ да. Хасаа нэгэн тоглоом тоглоход бэлэн мөнгө ATM-наас гаргаж авах гэсэн чинь картныхаа кодыг мэд, пин кодыг мэддгүй юм байна. Эсвэл мартцсан юм уу? Хэд хийжсэн ч блоклогдчихлоо тэгээд юм уншуулж олон байлгүй дээ. Одоо мөнгө зарцуулахгүй бол дуусчихтэй ингээл. Ямар ч юм тэгээд ийшээ гарч энэ амар ч казино бүтлгүүц юм чинь кодоо санах гэж чигээд болохгүй маргааш өдрөөс олно. Гараад энэ гадуур юу байна? Харц сонирх юм. Мөнгө алдах гэдэг нь битээ тоглох гэдэг юм болоо эсвэл. За одоо такси хараа даунтаун руу явах. Даунтаун орж ирж байна гинэ. Энд чинь Лас Вегас юм байна да. Oh, this is street? Yeah. Okay, bro. Stop here, please. За энэ бүр солиотой газар байна уу. Тэгтээ тийм амар хүн байхгүй. Энэ магадгүй нэгдэх болохоор тэгжиж магадгүй. Оо, хаац маац яагаад байгаа юм бэ? Энд бол бүх жижиг казинонууд байдаг гэсэн. Тэр нь айгүйх мансуурцсан, ер нь бол жоохон хүнд гарууд их харагдаж байна. Шоуны амьдралд хүл алддсан болов да зарим нь. Тэгээд ерөнхий жуулчдад бас болцгоо их байна. Ямар ч нэг юм мож Итэж ой гэж бодож байна. You skinny was penny. Trust nothing. Like a thick like Milano. Отгийн харууд ах шиг нь миний хар. Жохон хүнд гарууд их байх шүү. Ер нь бол яг ив ирүүл байгаа гэсэн царайтай хүн бол нэлээд цөөн харагдаж байна. Тэгээ энэ бол тавд хагсаан бүтэн сайнаар бол алдах байх. Би ч одоо тэр өдрүүдээр ажилладаг. Одоо өнөөдөр бол нэгдэх өдөр, нэгдхийн шөнө явж байна. За тэгээ ийшээ жаахан яваад үзээ тэгээд өлтөө юм байхгүй бол тэгээ энэ аваараа нэг юм олж идээд ганц нэг пиавуугаад тэгээд буудруу очиж унтъя да гэж бодож байна. Маргааш бас урт өдөр болно.
Сая нийл зарж байгаа газараас нэг пиав авсан чинь одоо юу вэ баг литр пиав баг шиг байна. $17 гинөө монголоор арга хэд юм бэ? 60-70 юм уу? Ерөнхий газрууд ингээ хааж байгаа байна. Тэгээд нэг зүрхтээ үз чадах юм алга байна. Ямар ч зинээр нэг явж утсаж байгаа. Тэгээ болцоо гэж бодож байна. Така авч идэж байна. Нэг нь $3-4 гинөө. За гараа авч байна. Тэгээ замаараа нэг коконутын ус болоод нэг банан хоёр авсан. $9 болж байна. Жохон такс өндөртэй мөн. За таксинаас буучлаа. Enterprise гэдэг байгаа энэ энэчнээс одоо машин түрээслээд унаад гарлаа гэхэд одоо Америкийн хаасайгүй байдаг болохоор шууд буцаахтаа өөр хэсэгтээ буцаагаад өгчөж болдог. Өдрийн нэг $46-оор би тэр нэг жижиг машин л олж энэ минийг ч унжиж магадгүй бах. Тэгвэл гэсэн тэгээ ороод үзье. 11:30-аас цагтай байсан. Миний сонгосон машин бүр арай л жижиг юм байна. Тэгээд $10 нэмээд энэ 25 оны Civic руу солиодыг игээд энэ өөхөндөгч чинь. Энэ арай дээрх арай тухтай. Арай хүчтэй дэлгэцтэй болохоор гоё юм байна. Жохон зайтай юм чи энэн дээр л. Бензин нь дүүрэн байна тэгээд буцаж ирэхдээ дүүргээд авчирч болно. Эсвэл энчээ ирээд одоо ашигласан бензинийхаа төлбөрийг жоохон зах зээлээс арай жоохон үнэтэйгээр буцаа төлж болно. За тэгээд ямар тач юм болж идэ гэж бодож байна. Тэгээд жоохон судалгаа хаяа. Гайгүй юм иччихээр Strider юу байна харъя. Тэгээд $200 депозит буюу нөгөө барьцаагаар авдаг юм байна. Тэгээд ирээд маргааш ямар ч асуудалгүй авчираад өгвөл тэгээд тэрийг хасуулаад явах юм байна. За нэг юм идэхээр ирсэн тэгээд энэ өөр айгүй болсон сонголттой болчихлоо. Тэгээ надад энэ мод зоод энэ нэг орчин нэг л гоё санагдаад байна. Шал өөр байгаль одоо газар зүйн юм байна. Тэгээ нэг China One гинэ юм. Тэгээ бас тэнцээ Испани хоолны газар шиг байна. Мексико юм уу? Юу ч гэсэн хараад үзье. Менюг нь харъя. Ямар хоол хэд гэж юм. Энэ гоё сонголтууд байгаа юм байна. Энд чинь сараад нэг юм хоол аваад идчихв. За Мексик юм шиг байна. Мексико. Менюг нь хараад үзнэ. Далайн бүтээгдэхүүнтэй олдууд гард юм байна да. За нэг Мексик газар маань түр амралтайгаа маань тэгээ би сая нөгөө хятад руу орж ирээд юм butterfly shrimp гэдэг хаана хүмүүдлээ юм гомонтой үгүй мах дахаа сам орхот юм хуурга хоёр авсан. Thank you. За нэг хоол нэрлээ. Энэ зураг шиг харагдахгүй л энэ тэгтэх. Гоё үнэрч чинь. За тэгээд энэ мод цодод энэ байгаль цаг агаар гэдэг надад үнэхээр Жоржо Моржогоос өөр ертөнцөөр санагдаж байна. Яг өөр өөрсдөө гэсэн гоё байгалийн онцлог, өөрсдөө гэсэн тийм давуу талууд байгаа ч гэсэн илүү чийл тэгээ бас шинэлэг санагдаж байна. Одоогоор гоё юу вэ үзээд явъя да. Энэ ямар амттай. Дахиад бүр сам орхоо айлал нөгөө гэсэн үг. Гоё амттай байна. Тэгээд аль болох өөрөөхөө харж байгаа гоё юмнуудыг тэгээд харуулж явах гэж байна. Араас нь гоё төлөвлөгөөнүүд гаргах хэрэгтэй. Тэгэл Лас Вегас амьдралч угаасаа шөндөө эхэлнэ. Тэгээд өдрөөр нь гоё хотын гудамдмаар найлт явж үзээд байгалаар нь бас явж үзмээр байгаа. Тэр өөрмөч одоо манайхаар бол нэг өмнө говийн Хамбог гэдэг сумын одоо нэг энергийн төрөө явж явах замд явж исэн хүмүүс мэдэндээ тийм улаан хад улаан цөлтэй тиймэрхүү байгалийн тогтцоотой нэг тиймэрхүү газар гэж магадгүй гэж бодож байна. Тэгээ яг барилга байшин гоё тань гялцаал зүйлс бол аль хотод л угаасаа байгаа. Байгалийн нүүрмөц байгалийн цаг агаар нь бол газар болгоо онцлогтой өөр нэгэн онцлогтой.
гэж боддог болохоор ямар ч байглаараас явна. За тэгээд болоо дээ да. Цаана нэг ирбэкээс хамаархаа гэдэг чинь юм байна. Энэ одоо нэг жуус шиг харагдаад их юм улаан соус юм да. Энэ ерөөсөө ингээд бүгдээрээ ер нь том хотелууд юм шиг байна. Тэгээ өчтөрийн миний хондог хотел ч одоо тэр пирамид хотел гэхгүй тэр цаана харагдаж байгаа. Тэр Мандалай бол бүгдээ голдон юм шүү дээ. Тэр ичрүү ороод ирлээ тэ бараг. Хараа. Яваатамууч өөр амар сүлтмээр ямар сайхан байгаль вэ. За энэ нэг зогсоод идэх юм байна ингээд юм үзэсгэлэнтэй гоё харагдаж байна. Энэ машинууд таанаас гарч ирээд байгаа бол минийхаар тэнцээ нэг юм орж болох парк байсан. Тэрнгөөр ороод ингээд тойроо явдаг юм шиг байна. За тэгээд болж игэл явж үзье да. Энэ сая нэг Орос залуутай танилцаа зураг дарууллаа сая битээ бинийхээ зургийг дарж бас ганцаараа аялж явна гинэ. Тэгээд Нью-Йоркт төрж өссөн уг гарлаа нь Орос хүн гинэ. Мод урамл нь ямар амар юм бэ? Могоо зогоо ихтэй хата. Энэ үргэс. Энэ яас шиг. Энэ бас их сонир мод байна нөгөө манай Монголын хөдөөний заг гэдэг шиг. Энэ алт ч могоо гөрүүлэхтэй газар шиг харагдаж байна. Үргэстэй юм. Хэмэлээд юм байна. Ингээд тороор хашцсан байна. Энэ яг энэ дээр их хүмүүс ингээд машина тавьсан байхыг бодвол биш ингээд нэвтэрдэг хэсэг байгаа юм шиг байна. Тэр гүн мөн лөө алхдаг. За юу ч гэсэн тэгээд дорооно хөөрөх гээд байжнаа. Энд ч бас миний одоо өөрийн телефоны сүлжээ айгуу муу байт юм байна. Гэсэн чинь нөгөө дороо нисгдэг аппликейшн маань дахиж буцаж татах хэрэгтэй болоод хүлээгээ суучна. За дорооны өргөд нэг дажгүй бичлэг хийчих гэсэн. Хүч нь хүрдэггүй юм байна уу? Өндөр нь ч бас нэх хөлөгтэй өндөр явсангүй. Хол нь нэг километр 800 м, километр 900 м хүрээд батарей буцах цэнгээ тооцоолоорой гэд сануулгүйгээд буцааж байна. Одоо энэ замд ирж байгаа. Зам төлбөртэй хэсгээр нь орж үзэж байна. Тэгжээж энэ бүр ингээд ойрхоноор явж хэд хэдэн юм зогсоол мөксөөл дээр нь очиж цаашгаа алхах хэсэг рүү очиж болдог юм шиг байна. Тэгээ хэд байд юм бол түрүүний тэр Орос залуу нэг $22 гэж хэлжсэн. Тэгээ ямар ч часан очиод асуугаад үзье. За ингээд нэвтрээд ороод ирлээ. Тэгээд тийм дурсгалын дэлгүүр мэлгүүр байт юм байна. Юм л зарж ах шиг байна да. Малханад яасан гоё. Би бол нусандаа нэг зармаг нэм авах гэж ирсэн чи. Эсвэл юм ахчнэ. Яасан гоё юм бэ энэ ч суугаад юм уу бол. Нэвтрээ ороод ирсэн. Хамгийн ихний зогсоол хэсэг нах шиг байна. Тэгээд ийшээ юу гэдэг юм ийшээ доош бууж явж үзтээ мүү гэж бодчих. Динзаурын мөр зөр олддог гинэ давхаргуудаас нь энэ чулуунуудад боломжтой байхгүй л. Тэшээ юу гэдгийг мэдэхгүй надад гэхдээ ямар ч энэ зогсоолын алхалтын толгойн хийчихье гэж бодож байна. Шавар шил ах юм баг энэ хараа.
те. Шохон чулуу юм уу гэх юм уу? Би сайн мэдэхгүй байна. Харагдаж байгаа нэг л хөөсөн цүр шиг юм шиг бараад харагдаад байна. Тиймэрхүү нэг шавархтаад юм болчихт юм болов? Шавар хийсэн байсан. За зам мамата. Алийн дааж явах нь зөв юм болоо энэ хүмүүсийн шиг. Хүмүүс энэ ч ярьж хадаа авралт гэдэг юм хараа. Хаана явсан? Хан тэр ороо түгжээнүүд ингээд бэхлэгээнүүд нь байна. За ийш юм болов. Могота харагдаад. Hello. Yo, it's so beautiful in here. It is. Yeah. I'll let you get through. Sorry. Okay. Hello. Hello. За энэ нөгөө нэг хүн хэдэн хоног нэг гараа хавчуулагтаад гарч чаддгүй гацдаг газартай адилхан харагдаж байна. Ийшээ өсөж болно л гэж юм тэгтээ. Мэдхгүй энэ өнгөрөөд яаж иш өсгөвд. Дроо морон бараг бол бараа гарчмаар оочж оноогоо болт юм болов. Тэр хоёр хүн авралт хийх гэдэг ч шиг байна. За гараа авч шүү. Тэ. Яа тэр доороос гараад ирлээ. Тэгвэл буцаа үнэхэр бас. За яаж утснаа. Заста янгэр шиг л явж байна. Оо, тэ. Өнгөрөө тэ яаж буух юм бэ? Чин доор штэ нараа. Энэ арчиг бол тэр доор ус байна. Тэг яа энэнгээр бол яг хувц мувцтай юм бариг байсан бол буух юм. Тэрс өөр зам олоод хараа. Тэгж буугаад тэгж явах юм болов. Тийшээ нэг зам баах шиг байна ямар ч. Юу байгаа юм бол ойлгохтой байхгүй л. Ерөнхийдөө үзэх нь үзчихлээ. Харагдаж байна уу? За одоо бүр ийшээ ингээ гүнлүү н ороод ирлээ. Нөгөө шагширмаар, гайхширмаар гэдэг шиг. Тийм сүрдэм уул ус хайрхнууд байна энэ нар бол. Энэ зам мамаар бол ингээд дуу сонсоод машинтай явсан зүгээр ёо хэлэх үг гал. Энэ шорон завар ороод ирсэн явахгүй мэнэ. Амар их том чулуу ёрдогод гарчиж. Хурхас. Ишээ болон гүнлүү нь явж болдог бол яваад үдчихэ гэж утсан. Тонин байгалийн тогтцсон юм аа. Тэр одоо нэг юм бор хадан хэсэг байж ангууд ингээд улаан хүрм хадан хэсэг болсноо ингээд дундуураа шар болоод тэгснээ ийм нэг сааралцсан юм элсэн манхан шиг байснаа тийш арай хад чулуутай болсноо ийш юм шаргал хадан болоод
Тэгээ бүгд ингээд нэртэй байна. Цагаан хадмаад. Юу гэдэг нь хоошоо болохоор ингээд борхад болоод ингээд их өрмөцсөн байна энэ даглын тогтоц. Шууд энэ замын хажууд байгаа энэ ургамал. Энэ одоо юу юм бол т? Их л өрмөцсөн байна энэ вадаа бол. Дандаа хаус орол. Одоо Лас Вегасчуудын одоо амьдардаг хэсэг нь энэ юм шиг байна гэдэг. Дандаа 1-2 тохорын бор өнгөтэй хауснууд байна. За энэ аваар ийм дан ресторан болон дэлгүүр мэлхүүртэй ийм нэг шопинг хийдэг годомжууд байдаг юм шиг байна. Нэг ойлгож байгаагаар. Тэгээ нэтээс хас нэг юм олж идэх юм уу санаатай ирцэн явж байна. Foot Locker байна. Эндхийн Foot Locker-т ямар хүн бүзаан орж харах уу? Би ийшээ орно гэж бодож ирсэн. Энд одоо юу байна? За, сэндвич, ботата таха, rice bowls юм байдаг юм. За, Foot Locker орж үзээд энэ аваар нэг жоохон дэлгүүр дажих юм байл орж харъя. Энэ Champs гэдэг бас гой фүүзнүүд байна шүү дээ дараа гүйлтэй. Хувцснууд байдаг юм байна. Иш хас орж үзтээ юм уу? Энэ ямар Jordan дүр бэ? Сүүл гарсан юм байна. Jordan 12 байна. Нэг байна, 3 байна. Hey, how are you? Okay. Энэ Olivia өнгөтэй Jordan 3 байна. Энэ гоё штэ. Хитэ. $215 гэнэ. Худалдаанд ирсэн үнээр байгаа. Гэхдээ үнэхээр чамын идэвш бол иймэрхүү газараас бүтэн үнээр нь авах бол шаардлага байхгүй л дээ. Цаашгаа outlet юм уу Ross гэдэг нэг амьдралдаг дэлгүүрүүдээр орчтой. Энэ миний юу вэ? Skit унахад ундаг. Adidas-ийн Campus гэж загвар юм бата. $39 л гэж. Энэ гоё юм шүү. За энэ $150 гэж. Ямар хөнгө юм бэ? Саарл марлал. Ой мана. Бүдүү хүмүүст. Чамын юмнууд байгаа тохоо энэ Las Vegas-ийн спорт хувцсны дэлгүүр юм чинь. Kobe 2. Дэм $50 таа шүү дээ. Энэ авчих уу? Чи өрмөц өдтэй. Би ч өмнө пүүз зардаг байсан да. Тэгээд яг хобби маань дууссан ч гэсэн. Ямар хөөх юм бэ? Энэ Jordan 4-ийг хар. Jordan 4 юм даа. Чаман гой малгаанууд харна байх ч нэ энэ минь. Галцсан юм шүү энэ минь. Энэ минь гоё шүү дээ. $60 болсон юм. Энэ Converse 30 нэ. Энэ минь аяга гоё харагдаад байна. Асууж байгаа нэг подолк авах хэрэгтэй байсан нэг авт юм уу? Тэгвэл таарч байгаа юм болов уу? Артлан маань болон гоё лээ. Энэ малгацлаас. Ооч юм шиг. Цайхан нэг яг төстэй юм малгай авсан л та. Өнгөнд ажиг юм болоо. Өндөр юмсан болт. За баг төрөл арилчих шиг байна. Юм гой малгай болоод авчлаа. Тэ. Тэшээ Foot Locker-оос орж үзнэ. Аппликейшн бүртгүүлээд дискаунт авлаа 7% юм гэсэн үү $7 гэсэн үү. Энэ минь бас амар дэлгүүр шүү дээ. Энд ихтэй хараад crazy. За Foot Locker хараад ярих. Чам пүүз мүүцнүүд байж магадгүй. Айгуу гой сүүлийн үеийн загварын пүүзнүүд ах шиг байна. Энэ Carbon Air Force $120.
хуучны хоббислаг үзүүлж явах шиг юм да. Саксны заалны пүүцнүү чам юмнууд байна. Йоо энэ надад яа энэ хэдэн $130 гинэ. Энэ голд молтнараа 90 гинэ. Гоё юм гэнэ. Бид ярьцмаар 45 6. За миний л ярьцмаар энэ даална. Энэ нэг скейтборд хэлээ дээ. $185 гинэ. Шокс шиг нэг юм юм байна. Энийг нэг үзье да. Окей. Адаа гэсэн чи айл эрт жоох оройлчих буудлаа захиалцсан. Ер нь бол жоохон санаа амар. Одоо нэг энэ авчирсан юм уу? Авсан юмнуудаа тавьчаад хоол иддэг юм уу? Энэ өөр тийм битгий битүү дэлгүүрүүд ресторанууд гэдэг юм байна. Тэгээд айгүй хүн жоо тайван их гоё чийл санагдаж байна. За нэг $6.52 центээр тип нь ороод нэг юм зарим авлаа. Энэ юу болж байгаа юм бэ? Cooking class гэнэ. Хоолны хичээл авч байгаа мань хүмүүс. Энэ модод 70 модод. За олон юм ярихаас илүү байна. Та нартай ингээд цуг ингээд зүгээр Лас Вегасаараа аялж байгаа юм шиг би ингээд харуулж байгаа. Oakley байна. Appleton байна. Нэг пиццаны газараа харна хүрээлээ. Pepperoni, cheese гэнэ. Нэгийг авдаг чинь жоох юм гэж үзсэн чараа л. За эдэж өгөө дөө. Амсч үзье. Доотлон ийм төлөнкий болохоор айгуу гоё юм. Одоо өнөө л гоё юм аа. За энэ Serena юм уу? Vegas Resort гэдэг буудлын ирлээ. Энэ буудал гэсэн. Юм амаа жоохон чиглэлж авъя. Гоё буудал байгаасаа гэж хүсэж байна. За юу гинэ мэдгүй баах юм хэллээ тэгээд. За ийм хороолол юм байна. Тэгээд нэг давхарт нь авлаа. За ороод ирлээ юмнуудаа тавьчлаа. Хамгийн тогтчл цайтай өрөөгийн сонгосон бас. Тэгээд хамгийн гол нь урагшаа арсан цонхтой захиалсан чи энэ хараа энэ өдөө. Будамжны шууд хажуудах юм цонх нь. Энэ хүшийг бараг хаах юм байна дөө. Тэгээд пүүл нь ямар гоё юм гэж харжсэн чи. Пүүл нь 10 сараас хаагдсан гинэ. За тэгээд ингээд зурагт үзээд. За тэгээд гарандаа ингээд. Ямар гоё өнгөлөг юм бэ? Энэ 70 моднууд айгүй гоё уур амьсгал өгдөг юм байна. Caesar's Place бол айгүй сүртэй харагддаг юм байна. Таашаа тэгээ дажгүй газараар ороод харуул хэдэ. Энэ мэн айгүй гоё газар байна. Хоёр ресторан байна. Ганцаараа ингээ хонгороотой явжсэн бол нэг иймэрхүү газар орох байсан мэт. Ганцаараа явж байгаа юм чи. Ахуу өвс орцсон өстө утгаар нь чийдэж чам шүү. Линкю гэдэг хэсэг рүү ирэх байсан. Тэгээ энэ гудам байна. Машин бол энэ тэндгүү. Яа хичээг яах нь вэ? I love sugar гэнэ энэ одоо юу зардаг газар юм бол доо. Энэ чихрийн дэлгүүр юм шиг байна да. Энийг хараа, энэ жээлийг хараа. Энэ нэг загсан ирзэн чихэр мөхөр шүү дээ. Энэ могоо байна. Юу лээгээд тийшээ зураг дараадсан ч. За нэг юм газар ороод ирлээ. Oh, thank you.
нэг юм яа Blue Moon гэдэг нэртэй байна. Хамсаад үз. Ямар амт. Айгу өндөр газтай. Амт нь Хой гарден руу ч юм уу? Тийм пиав байна. Энэ $11 гинэ. За сайхан өглөө болчих. Хэдэн цаг ч унтаас сэргэнэ. 4-5 цаг унтсан. Сүүлийн өдөр болохоор гэс эрт босоод юм жоохон гадуур үзье гэж бодлоо. За тэгээ бэлдээ гараа. 6-аас 10:30 хооронд өглөөний цаг гардаг гэсэн $9 гээд тэрийг очиод идчихтэй юм уу гэж бодож байна. Дэжгүй гоё юм байна. Зэмцээ. Нара бэйкон гүндэг. Юу вэ? Шарсан төмөс. За бэйкэр маань $9 төлөөд болохын хангалттай. Гадаа сайхан байна да. Юу вэ? Зумон бол гоё юм байна. Энэ бассейнд ажиллаж байсан бол яа. Панкейк, шарсан талах, сүйтэй кофе, алим, шарсан төмөс. За дуус. Гоё өглөө болох юм бэ. Минь хажууд минь ардууд минь бай. Энэ харва ертөнцид би төрсөн нүнэн өхөн нүнэн авсан. За явъя. Амар тоглоод байна. Тэрнгөр өгсөж гараад тэр цаана байгаа юм шиг байна минийхаар. Өглөө сэрчээд дими ээж хаар өдөр нэгээс нислэгтээ машина 11 өнгөрөөд босоож өгөх хэрэгтэй байгаад 4 цагийн хэртээ зай гарцсан чаа. Өөр авиг хайсан чи энэ 39 минутын зайтай байлуу. Тэгвэл нь шууд гараад ирсэн чи бүр айгуу гоё байгаль үзээд бүр. Тэм. Юу гэхээр хуучин чита дээр ингээд холбогдоод дрифт хийж ингээд тоглоцоодог гэсэн тэр үед яг энэ далангаар гараад энэ урагшаа гэж явдаг map-с гэсэн чи яг тэр даалны энэ өжилтэй. За энэ бол галзуу газар байна. Тэгээд юу юм бэ? Сайн нэг өвөөтэй юм арилцсан. Ингээд тойрж орж ирээд ингээд ч одоо доошо бууж болдго юм байна. Тийшээ ч ингээд явж болдог юм шиг байна. Тэрийг нь сайн мэдэхгүй байна. Ямар ч энэ авар жоох үдчихэж хагаад бууж үзье. Нараа. Ингээд нуур тогтооцсон. Бүр асар их ус нөөцөлдсөн байгаа байхгүй юу? Хэр гүнзгий хавцлын би сайн мэдэхгүй л байна л да. Гэтэ хэрвээ эннийхээ дайтай иннээ ирээтэй гүнзгий бол тэр бол бүр асар их бүр тооцоолшгүй хэмжээний их ус нөөцлөд авцсан байна. Эсрэг талын бас хармаар байсан ч ингээд дамжих юу байхгүй энэ машин зам байгаад байна. Яаж ийм цөл дунд ийм бүтээл барь ингэж энийг нь хаагаад захиргаан олборлоё гэж боддог байна. Мондог. За доошаалт бууж үзээ тэгээд дөхөх тийшээ буцах тийшээ хандъя да. Ямар ч гахалтай инженерийн шийдэл харлаа. Энэ усан цахилгаан станц гэж ийм юм байт юм байна.
Монголд мань өстө хаана бол хаана өстө байгаль газар нь бүгд л байгаа. Хийх зориг болон ухаан нөхцөл хөрөнгө одоо юунд дутаад идэх юм бол тоо. За энэ гүүрээр явсан юм байна энэ дээгүүр байгаа. Энэ дээрээс харсан юм байна. Ийм өндөр араа. Энэ зам бол кино шиг л штэ зүгээр. Тэрч ах шиг байна. Энэ юу вэ? Энэ ч паркинг хийгээд хүмүүс тэгээд хайчтай кафе мафе гэдэг манай дотор gift store юу гэнэ. За. За тэр гүүрэн дээрээс харж байгаад ингэж тойроод ингэж гарцаараагаад ингэж иргээд машин энэ ч тавьчлаа тэгээд нари. Ямар нүсэр юм бэ энэ минь. Хэл аврах бүтээн байгаа байгууламжаанда ерөөс. Одоо шагширхаас өөр хилээ тайлбарлах тийм шинжлэх ухааны мэдлэг юм алга байна. Ямар тач нүсэр том бүтээн байгуулалт байна. Цахилгаан станц. Ямар хэмжээний цахилгаан үйлдвэрлэлийн надад гадаргалгаа алга. Маш цэнгэг ус байна да энэ. Тэр юу юм болоо нэг юм бичигтэй чулуу байх юм. Битүү Америкчуудтай хүслэш юм ийм магтгаа бас. Нөө төрөвчөө нэгээд даллаараа гэдэг монголчууд нэг нэгээ шоолоод байдаг баг. Америкчууд ч баг тэгдэм биш үү. Яа ингэж хаангчтай тань Америкт хамаагүй ингэж болохгүй. Машин асфальттай цонхнууд онгорхоо үлдээ явчих. За буцах тийш аанд. Тийм их цаг байхгүй замаараа нуур үзээ тэгээд явъя да. 9:26 болчихсон. Машин 11-ийн үед буцааж өгөх хэрэгтэй. Тэгэхээр одоо 30 минут нуур үзээд цаашгаа шууд явхад тэгээд шууд таардаг. Тэгээд сайхан байлаа. Энэ богино хугацаанд та нэрээ ажилласаа шууд үргэлжлүүлээд юм цөөхөн цагийн нойртойгоор өстө нэр явахыг үзүүлж байна би нэр. Аль болох богино хугацаанд их юм амжуулж үзэх гээд нойрыг бол амьд байхад бол дараа бол хизээл болчихно. Үргэлж одоо Лас Вегасаар аялаад байхгүй л үү. Ер нь Лас Вегас ч гэлтгүй хаагаарч байсан. Гэтэ яг нь урт хугацааны аялал майл бол тайван нойртойс хоолтой явсан дээр л дээ. За тэгээд буцаад гоё. Нуурын view point наашаа ирж хахад өнгөрч исэн. Тэрийг нэг харчаа тэгээд цаашаа явъя да. За юм нуурыг одоо бүхлээр нь харж болох view point буюу харах цэг дээр ирлээ. Энэ нуураас их авсан цахилгаан станц юм шиг байна. Сайных. Авсан цахилгаан станц. Америкт ингээд хурдны замаас нь ерөөсөө салаад exit гээд зогсоолууд маш сайн ингээд бэлдэж өгсөн байдаг энэ юм байлээ. Тэгээд энэ амрах цэгүүд айгүй ихтэй тэгээд салхын наан нь энэ одоо амрах цэг дээр ямар брэнд юу худалдаалагддаг ингээд брэндийн логонуудыг тавьсан байдаг. Би энэ ч нэг donut hub Dunkin гэсэн тэнцэнэс нэг donut авч идэх юм санаатай. Тэгээд кофе бас авч уух уу гэд салаад ороод ирсэн байна ингээд. Энд ч одоо төв зам салж хат ингээд хальт салаад буцаад ингээд яваад орчихно. За тийм байна да. За юу авч идэх вэ? Сонголт аягүй ихтэй гой юмнууд зарах юм аа. За бензин ээчлээ 87 359 гинэ. 3659 гинэ. 3.7 гэсэн үгтэй бараг. Манай тэнд Жоржиат ч 2.6 доллар байдаг. $1 шиг хөлөөтэй үнэтэй мань яваад амжид. За тэгээ машины нэг $18 сая нэг 4 бүхэл унцсан байсан. Дүүргээд авчлаа. Тэгээ буцаагаад өгөхөд болноо. Очоод яг бензиний дүүргэж өгөхгүй ч аваач төгсөж болно л доо. Тэгтээ очоод тэнчэнээс тоос дүүргүүлэхээр одоо нэг төлөвл арай үнэтэйгээр тооцож бензиний төлбөрийг авдаг юм. За цаг жоохон үлдсэн байгаа болохоор энэ Rose дотор ногоо 2 моёр нэг Garnet 2 хямдраад ороод ирсэн байна гэдээ дуулсан. Тэгээд энэ ч бас Double SS киноын Nike Jordan-гийн зурагтай юм дэлгүүр байдаг юм байна. 30-40 минут үлдсэн байгаа юм чи. Ийшээ ороод нэг Nevada-гийн Rose-тон гоё юм байдаг юм байна уу. Нэг
хальт ороод дайраад хараад үзье гэж бодлоо. Хобби штэ бас гоё юм байвал гэсэн. За орцгоо. Энд үргэлж ингээ бараан солигдчихэдэг ингээд маш хямдар юм ер нь бол зардаг газар гэж хэлж болно. Тийм. $85-аар зарагдчихсан байна. Мэдчихсэн юм. Одоо $25 нэ. Энэ мэдчлэн дажгүй юм одоо. Энд ч чаман пүүцэж магадгүй гэж би бодоод байна. Хаяа дог юм ирсэн байдаг гэсэн. Манай тэнд нэг өлегтэй мэрдэг юм аа. Так. Гой пүүцэл харагдахгүй байна. Гарнат 2 маяг. Энэ бүр алж байгаа юм шүү. Гой $50. Ийм Jordan малгат цамт. Пүүцнүүдийн харьяа. Хогоо цэгцлээд хаваа гараад ирлээ. Энэчнээс airport руу хүргээд өгдөг гинэ энэ машинаар. Oh, thank you. Ашгүй. Airport руу шууд хөрвүүлчихдээ юм аа. It's nice service. It's nice service. За ингээд ажилтан наваа шууд хүргээд өгд юм байна. Энэ airline-аар би нисэх хэвээр. За яст. Сайхан унаавлаа. За төрхөндөө буцаад маргаашнаас ажилтаа. Бот руугаа буцаад. За нэг ямар том small гэж жижиг сайзаар захиалсан ч байна. Уугаад баг пологдоод дуусчих шүү дээ. За 2 өдөр тэгээ сайхан аяллаа. Тэгээд хамтдаа гой цагийг өнгөрөөсөн гэж бодож байна. Тэгээд айл болох чадхаараа юмсыг үзүүлэхийг хичээлээ. Тэгээ өөрөө бас хажуугаар нь бас давхар аялаа шинэ газар явж байгаа болохоор тэгээд өөрт маань гоё байлаа. Бас үзэж байгаа хүмүүст маань гоё байна гэж найдаж байна. Тэгээд болох цаг нь болж байгаа. Тэгээд дараагийн аялал удахгүй орно. Тэгээд одоогоор төлөвлөсөн юм бол байхгүй. Гинт нэг тийшээ бас гараа авчнах. Тэгээд магадгүй Чикаго, Лос Анжелес, Порто Рико ч гэж магадгүй. Тэгээд бодож байгаа хэдэн газар би тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Тэгээд subscribe дараарай, лайк мартуу. Тэгээд баяртай гэж та.